Тэртээ 10,000 жилийн өмнө ан гөрөө дагсан нүүдэлчин амьдралын хэв маягаас хүмүүс суурин амьдрал руу шилжиж, илүү олон зүйлийг хэлбэршүүлсэн хэрэгцээгээр хангах болжээ. Улмаар түүнийг хөгжүүлэн хөдөлмөрлөж, үйлдвэрүүд байгуулж, зуун зуун мэргэжлийн ажил, техник хэрэгслийг бүтээж, шинжлэх ухааны нэр томьёог бий болгож, нээлтүүдийг ч ар араас нь гаргаж, илүү хүчирхэг, хүн төрөлхтөн бүрэлдэн тогтжээ. 1921-ээс 1960 он. Монгол улс. Монголчуудын хувьд мал аж ахуй дагсан нүүдэлчин амьдралаас суурин иргэншил рүү шилжиж үйлдвэрлэл хөгжүүлэх эхлэл энэ он жилүүдэд тавигджээ. Модны үйлдвэр, шохоо тоосгоны завод, дизель цахилгаан станц, төмрийн завод, ноос угаах механикчсан фабрик, баяжуулах үйлдвэрүүд байгуулагдаж, импортыг орлох баялаг, олон тооны ажлын байрч энэ үед бий болж эхэлжээ. 1975-аас 1990 он. Монгол улсын үйлдвэрлэх хүчин бат бөх үндэс суурай тавьж, 5 жилийн төлөвлөгөөтэй 15 жилийн их бүтээн байгуулалт хийгдсэн он жилүүд. Эрдэнэт болон уул уурхайн олон үйлдвэрүүд, дөрөвдүгээр цахилгаан станц зэрэг эрчим хүчний үйлдвэрүүд, дэд бүтцийн хамт, орон сууцны хорооллууд, үр тариа хүнсний ногоо тариалах аж ахуйнууд, техник үйлчилгээний төвүүд, арьс ширээ ноос ноолуур боловсруулж, бэлэн бүтээгдэхүүн гаргаж, дотоод гадаа зах зээлд борлуулах хөнгөн үйлдвэрүүд энэ үед бий болжээ. Мөн мэргэжилтэд боловсон хүчин бэлтгэх их дээд сургууль, техник мэргэжлийн сургуулиудыг барьж байгуулах томоохон ажилч өрнөсөн байна. 1990-ээс 1996 он. Нийгэм солигдож, өмч хувьчлал нэрээр олон үйлдвэр, аж ахуйн газрууд хаалгаан барив. Ард иргэд ганцгийн 8-нд амьдралын эрхээр татагдан орж, нэгээс авч нөгөөд үн нэмэн зарах дамын 8 цэцэглэж байв. Бүхэл үйлдвэрүүд бараг Монгол улсад байлаа. Бүх яамдууд өөрсдөө одоо тонгод төхөөрөмжийн засварын газартай үйлдвэртэй байлаа. Манайх ч одоо Румыны улсын тусламжтайгаар мебель хордооны үйлдвэр гэж байсан, мод боловсруулах үйлдвэр гэж байлаа, за шүтэнзэний үйлдвэр байсан, автосрын завод гэж байлаа, барилгын машин механизмын завод гэж байлаа, чиргүүлийн үйлдвэр гэж байлаа. Тэгээд энэ олон сайхан үйлдвэрүүдийг үнэхээр одоо бас тухайн үеийн социалист орнуудын туслам дэмжлэгээр бол барьж байгуулсан байдаг. За энийг бол одоо өмч хөмчл нэрийн бол одоо өв олноор нь устгасан. Ажилчдын шууд гудамжинд гаргаад тэр олон мэргэжилтэй ажилчдыг бодлогоор бэлтгэсэн ажилчд байсан шүү дээ. Тэгээд тэр сайхан тоног төхөөрөмжүүдийг одоо үнэхээр ингээд хийн гагнуураар тастаад, гудамжинд тастаж гаргаад, тэгээд одоо хятадын төмрийн хог дээр овоолоод өгчөөснийг бол би одоо харж байна. 1996-аас 2000 он. Гадаа дотоод явж юм үзэж нүд тайлсан монголчууд ганцгийн 8-аас аажмаар татгалзаж, баялаг бүтээж, үйлдвэрлэл эрхлэх замыг эхнээсээ сонгох болов. Энэ үед ялангуяа хүнсний үйлдвэрүүд олноор бий болсон нь шинэ цагийн Монголын үйлдвэржилтийн эхлэл байлаа. Инфляц айгүй өндөр байсан. Тэгэхээр ямар ч үйлдвэрлэл хөл дээрээ босох бол боломж байхгүй. Өөрөөр хэлбэл зээлийн хүү асар өндөр, инфляц бас өндөр байсан учраас үйлдвэрлэл хийх бол боломж үнэхээр хязгаарлалт. А тэгээд 96 оноос хойш 8 хийх үеийн алтан үе маань бас дуусчихсан учраас л жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид нэмэгдэж орж ирсэн. Ганцгийн 8-ны дараахан бол хүмүүс бол одоо жижиг үйлдвэрлэл, ундааны цех, зайрмагны цех эрхлэх маягаар эхэлж ирсэн. Тухайн үед бол зайрмагийн чинь 60 төгрөг, ундааг 40 төгрөг энтрээр бөөндөдөг гэдэг утгаараа бас үйлдвэрлэлийн анхан шатны эхлэлүүдийг тавьсан болов уу гэж боддог. Жижиг үйлдвэрүүд бол бараг одоо тэгээд бор зөрхөөрийн талдлаас бол өөрийнхөө хийж чаддаг юм аа түүгээ хийгсэн юм сэтгэл ирмэлзлийн зарлал агуугаар одоо нэг талхны үйлдвэр хүртэл нэг шарах шүүгээтэй, нэг крем зурагчтай эхэлж байсан. Тухайн үед бол төрийн дэмжлэг гэж яг гоц гойд одоо юу гэдгийг банкнаас хүү багтаа зээл өгөх тухайн үед банк нь ч их цөөхөн байсан. Хүн болгон амьдрахын тулд янз бүрийн аргаар үйлдвэрлэл үйлчилгээ, ялангуяа үйлчилгээ тал руугаа бол их орж исэн гэж бол харагддаг. 2000-аас 2015 он. Үүнээс хойш Монголд өрхийн бичил жижиг дунд үйлдвэрлэгч гэх нэр томьёо бий болж үйлдвэрүүд ч нэмэгдлээ. Тэдэнд зориулсан төрийн болон арилжааны зээлийн төрлүүд ч гарч ирж 2009 онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан албан ёсоор байгуулагдлаа. Жижиг дунд үйлдвэрлэгчдийн асуудал эрхэлсэн төрийн байгууллагууд ч бий болж цогц биш ч тусгайлсан бодлого хэрэгжиж эхлэв. Үүн дотроос 2012 онд Алтан уягийн засгийн газар байгуулагдаж, импортыг орлох, экспортыг дэмжих 888 төсөл хөтөлбөрийг зарласан нь үндэсний үйлдвэрлэлийг дөрвөлтөө дэмжих оролдлого байлаа. Үүнийг тухайн үеийн улсын хуралч игээхэн дэмжин ажиллаж байлаа. Үүний дараа аж үйлдвэрийн яам байгуулагдсан ч дараагийн засгийн газрын үед татан буугдаж жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжих ажил дахиад л туслах дүрийн хэмжээнд очсон юм. Яг үнтэй зэрэгцсэн улс орны эдийн засагч хүндэрч үйлдвэрлэгчид хүндхэн цаг үетэй тулгарлаа. 2015 он. Эдийн засгийн хямралыг даван туулахын тулд жижиг дунд үйлдвэрлэгчид ч нийгэмч эрвих дэрвийнхээрээ л зүтгэж байлаа. Хамгийн эхний ээлжинд бие биенээ дэмжих нь боломжит гарч байсан юм. Тиймээс үндэсний үйлдвэрлэгчид баялаг бүтээгчдэд дэмжих хаян Масс агентлаг, ETV, Масс телевизүүд 2015 оноос улс оронд яар санаачлан эхлүүлсэн нь үр дүнгээ өгсөн юм. 2014 15 онууд бол эдийн засаг маш хүндэрсэн. За бизнесийн байгууллагууд маш хүндэрсэн. Манай Масс медиа группийн захирлууд ярьж байгаад бид хамтдаа нэг шийдвэр гаргасан нь ерөөсөө энэ Монголын жижиг дунд үйлдвэрлэгч нарыг дэмжийа. Тэгэхдээ эхний удаа хөдөө орон нутгийн 100 аж ахуйн нэгж, нийслэлийн 100 аж ахуйн нэгж ингээд нийт 200 байгууллагыг үн төлбөргүй сурчлаа гэж манай медиа группийн медиа захирлууд ярьж шийдээд тэгээд 2015 оны 1 сарын 1-ээс одоо томилтын ажлаа гарч илаа. За ингээд нийтдээ 21 аймагт бид нар 20 гаруй мянган цагийн эфирийг бол бид нар яг үзэгчдэд бэлдэж хүргэсэн байдаг. Жишээлбэл Улаанбаатар хотын 600 гаруй баялаг бүтээгчид энэ төсөлд хамрагдсан байдгийг. Анх одоо Масс телевизийн тэр нэг баялаг бүтээгчид дэмжих нэвтрүүлгээр ороод манай борлуулалттай ингэж өссөөд тэ энэ нь одоо манай компани өнөөдрийн хөгжилд ингэж нөлөөлсөн шүү дээ гэж ярьж байгаа маш олон компаниудын захирлуудыг би мэднэ. Тэрний нэг ч гэсэн манайх өөрөө. Дундгов аймгаас бол одоо махны чиглэлийн 3 үнэтэй л энэ ферм үйл ажиллагаа явуулж исэн. Олон нийтэд таниулаад эхлээд жилийн дараа очиход бол 20 гаруй тий ферм нүрэгдсэн 20 гаруй үнэтэй цаашдаа одоо сүүний чиглэлээр үйлдвэр байгуулна гэд төсөл бичээд оролцож илаа. Гэх мэт одоо олон жишээнүүд байна. Бүс нутгуудад ер нь үйлдвэр үйлчилгээ ямар чиглэлүүд байдیں۔ Тэднэрт тусгаасан онцлог шинжүүд юу байдیں۔ Жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч нар Монголд ер нь үйл ажиллагаагаа явуулахад үндэс суурь нь хэр байдгийг, за төрөөс тэднийг хэрхэн дэмждгийг, тэднэрт тулгарч байгаа бодлогын ямар алдаанууд байдгийг гэх зэрэг маш олон зүйлүүдийг бол энэ төслөөрөө бид нар харуулж чадсан гэж боддог. Баялаг бүтээгч гэдэг үг нийгэм танигдаж, баялаг бүтээгчдийн үн цэнийг нийгэм ойлгож эхэллээ. Борлуулалт ашиг орлогод ч гэсэн нөлөөлөв. Гэхдээ энэ бол дөнгөж эхний алхам байлаа. Цаашид үйлдвэрлэлээ үргэлжлүүлэх, шинэ шатнд гарах, хөгжих шаардлага зүй ёсоор тулгарч байна. Үүнд дан ганц ард иргэд олон нийтийн байгууллагын дэмжлэг хангалтгүй төрийн оролцоо, бодлого шаардлагатай байсан юм. Яг эндээс баялаг бүтээгчдийг дэмжих холбоо байгуулагдах хэрэгцээ шаардлага үүсч, нийгмийн захиалгаар үүссэн баялаг бүтээгчдийг дэмжих холбоо идүүгээ мэргэжлийн холбоодоос хамгийн өргөн хүрээнд тогтвортой үйл ажиллагаагаа явуулж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо төрийн бус байгууллага нийгмийн захиалгаар баялаг бүтээгчдийнх нь өөрсдийнх нь хүслээр ингээд нийгэмд бий болсон ийм холбоо юм байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дуу хоолойг төр засагт хүргэх, төр засгаас гаргаж байгаа шийдвэрийг баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хүргэх ийм гүүр болох холбоо хэрэгтэй байсан юм а. Тэгээд одоо манай хэсэг нөхөд энэ холбоог үүсгэн байгуулъя гэд ялангуяа манай холбооны ерөнхийлөгч Даваа хоёрын санал санаачлагаар эхэлсэн байна. Жижиг дунд үйлдвэрлэгч бид нар нэг юм эзэнтэй болж байгаа юм шиг санагдсан шүү дээ. Бид нар тэнд ингээд нэгдээд нийлээд ингээд нэг цул олгоод ингэх боломж гарч байгаа юм байна гэж. Тэр нь айгүй тийм нөгөө тухайн ингээд үйлдвэрлэгч надад бол айгүй үнцэн нэмжсэн. Бизнес бид нар ч одоо нөгөө өөрсдийгөө эрх ашигыг хамгаалуулах, өөрсдийгөө дуу хоолойг төрдөө хүргэх зорилгоор ингэж эвлэлтэн нэгдэж явах нь зүйтэй байна гэдгийг л ойлгосон. Ерөөсөө жилд ерөөсөө хамгийн багадаа 10 хэдэн удаа өдөр зүйл хуралдана. Нэгээс хоёр удаа салбар хороод хуралдана. Жилд одоо нэг удаа эсвэл 2 жилд нэг удаа баг хурал маань хуралдана. Хурал болгоноор тодорхой асуудлыг шийддэг. Тийм одоо нөхцөл байдалд бид нар ингээд ажиллаад өнөөдөр бид нар энэ салбарт орж ажилласнараа бас нэлээд их бас туршлага хуримтлуулж байгаа л да. Баяр бүтээгчдийг дэмжих холбоо маш тууштай тогтвортой ажилласныг нотлох жижигхэн жишээ бол тус холбооны удирдах зөвлөл болон аймагуудын салбар хороодын дарга нарын 90% нь 5 жилийн хугацаанд тогтвортой ажиллажээ. Энэ нь ч холбооны ажлын үр дүн нөлөөлсөн байна. Тухайлбал жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгардаг нийтлэг асуудал Монголд зээл санхүүжил байсаар ирсэн бөгөөд өнөөдөр ч ийм л байна. Одоогоос 5 жилийн өмнө Монголд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас гадна сум бүрт сум хөгжүүлэх сан үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн байлаа. Харамсалтай нь энэ сангийн төсөөлөл санхүүжилт жинхэнэ эзэддээ тэр бүр хүрдгүүгээс үр дүнч сайнгүй байна. Иймээс сум хөгжүүлэх сангийн төсөл сонгон шалгаруулах багт баялаг бүтээгчдийг дэмжих холбоо төлөөллөө оруулан ажиллуулсан нь үйлдвэрлэгчдийнхээ эрх ашигыг хамгаалсан эхний томоохон ажил байлаа. 2015 оны 12 сард сум хөгжүүлэх сан засгийн газраас тогтоол гаргаад сум хөгжүүлэх сангийн зээл олголт болон зээлийн хяналтанд баялаг бүтээгч дэмжих холбооны төлөөлөл оролцохыг бол тавьснаар өмнө нь энэ сум хөгжүүлэх сангаар эргэлдэж ирсэн мөнгө, хөрөнгө, захиран зарцуулалт, хяналт эднүс байхгүй байсныг л бий болгож ирсэн. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд найдвар тавьдаг зээл санхүүжилт илүү төвлөрдөг дараагийн томоохон сан нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан. Тус сан 2009 онд албан ёсоор байгуулагдсанаас хойш өнөөдрийг хүртэл 800 гаруй тэрбум төгрөгийн зээл тусламжийг жижиг дунд үйлдвэрлэлүүдэд олгожээ. Гэхдээ энэ зээл тусламж харамсалтай нь жижиг дунд үйлдвэрлэгчдийн эрэлтийг бүрэн дүүрэн хангаж байгаагүйгээс гадна жинхэнэ эзэддээ бүрэн хүрч чадаагүйгээс 800 тэрбум төгрөг эдийн засагт өгөөжөө бүрэн өгч чадаагүй юм. Тус сангийн зээлнээс улсын хурлын нэр бүхий гишүүд төрийн өндөр албан тушаалтнууд зээл авсан нь тодорхой болсон нь ч үүнийг нотолсон билээ. Үүнийг өөрчлөхийн төлөө баяр бүтээгчдийг дэмжих холбоо тэмцэн өнөөдөр ч хяналт тавин ажилласаар байна. За манай Монголын ард түмэн мэдж байгаа 2018 онд улс төрчид жид дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд төсөөлсөн мөнгийг одоо өөрсдийнхөө мэдээллийн давуу талаа ашиглаад өөрсдийнхөө болон өөрсдийн хамааралтай компаниудаар авч ирсэн нь тухайн үед хэвлэр бүтэн жил шуугсан шүү дээ. Зээлийн тухай асуудлыг бол үнэхээр цаг үеэ олж бид формуудаараа сөхөж гаргаж тавиад энээс нь болоод бүх одоо сайтууд одоо бүгдээрээ хэвлэл мэдээллийн зэрэг одоо оролцсон. За тэгээд энд бол үнэхээр бид бол түүчээж ажилласан нь бол ойлгомжтой. 2018 оны 12 сарын 25-ны өдөр хариуцлага нэхэх ард түмний жагсаал гэдэг бас Сүхбаатарын талбай дээр том жагсаал хийж төрийн өндөрлөг болон улс төрчдөд тэр жагсаалаас гарсан шаардлагаа бол хүргүүлж байсан. 16 онд зээлийн Батан даалтын сан, 17 онд жидүү сан зэрэгт хандсан. 18 онд бас хандсан. Тэгээд ер нь бүтээгүй. Жидүү сан нь өөрөө нөгөө зохих ёсныхоо эзэдүүдэд хүрдэггүй байна гэдгийг би сүүлд ойлгож байгаа байхгүй юу. Тэр жижиг дунд үйлдвэрийн асуудал сөхөгдөөд гараад ирэхэд бол үнэхээр гутарсан би. Өмнөх тэнцээгүй манай төсөл шалгараагүй гэсэн 3 жилд би хичнээн ингээд бухимдажсэн ч гэсэн за яг манайх биш юм а гэхэд өөр шаардлагатай үйлдвэрүүдэд очисон байгаа үсттэй гэж бодоод би өнгөрдөг байсан. А гэтэл энэ нь бүр юу миний хүсэж исэн нэг мөнгөний дэргэд бүр хэд нугалсан амар өндөр дүнгээр тэгсэн мөртлөө жижиг дунд үйлдвэрийн бизнес эрхэлдэггүй тийм хүмүүс авсан байсан. Үнэхээр урам зориг бол маш их мохсон доо. Ийм юм босны үр дүнд Монголын ард түмэн жижиг дунд үйлдвэрлэлийн салбар гэж ямар чухал салбар байдаг, энэ салбарт ямар их мөнгө улсаас төсөөлдгийг мэдэж авсан. Бүгдээ мэдэж авсан. Энэ мөнгө хэрүү жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчдэд очсон бол өнөөдөр 3 жилийн хугацаанд тэр тусмаа энэ ковидын үед маш олон аж ахуйн нэгжүүд хөл дээрээ зогссон байж боломжтой. Энэ боломжийг л улс төрчид тулгаасан байхгүй юу? Зээл олгох журмын ажлын хэсэгт орж ажилласны хүчинд 7 гишүүний 4-ийн төрийн бус байгууллагын төлөөлөл оролцуулж ажиллахаар сайдын тогтоолоор баталсан. Энэ журмын дагуу 4 төлөөлөл оролцсны нэг төлөөлөл нь манай баялаг бүтээгчтэй холбоо оролцсон. Төсөл сонгон шалгаруул хороо маань өөрсдөө одоо 2 жилийн хугацаанд шилэн болчлоо. Хорооныхаа төсөө сонгон шалруулах үйл ажиллагааг YouTube-ээр 24 цагийн дамжуулж байна. А мөн дээрэс нь бид нар бас тэнд оролцохдоо тодорхой ихтгэл үнэмшилтэй энэ зээлийг хүмүүст хүргэчихсэн гэсэн үүднээс нь ажиллаж байгаа. Төрийн бус байгууллагууд олон нийтийн хяналт тавьж чадсны хүчин 2018 онд 216 аж ахуйн нэгжид зээл олгосон байсныг 2019 онд 467 аж ахуйн нэгж буюу 2 дахин бага мөнгөөр 2.2 дахин их аж ахуйн нэгж болон иргэнд зээлээ олгосон байдیں۔ Баян бүтээгчдийг дэмжих холбоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тогтмол сонсож тэднийг төлөөлөн эрх ашигыг нь хамгаалж иржээ. Жил бүр баян бүтээгчдийн чуулганыг зохион байгуулж тулгамдсан асуудлаа хэлэлцэн эндээс гарсан зөвлөмжийг төр засагт хүргэж үр дүнгууд гарсан байна. Анх Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хуультай болсноос хойш 12 жилийн дараа жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих хуулийг Монгол парламент 2019 оны 6 дугаар сарын 6-нд батлан гаргасан бөгөөд үүнд Монголын мянган баялаг бүтээгч үйлдвэрлэгчдийн санаа бодол тулгамдсан асуудал шийдлүүд дуусжээ. 2018 оны жидүүгийн форумоос 20 агуулга бүхий зөвлөмж гарсан. Энэний 14 нь тухайн үед хуульд суусан байдیں۔ Өөрөөр хэлбэл 10 жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хуулийн одоо суусан байдаг. 2019 оны 6 сарын 6-нд манай жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээний хууль шинэчлэн батлагдсан. Улсын их хурлын гишүүн Т. Ганбаатарын санаачлагаар манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо энэ дээр итгэх хүлэн оролцож форум зохион байгуулж мөн одоо хилцүүлгүүдийг хийж ээж бүхэл бүтэн 2-3 жил дуншиж явж ээж жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль маань одоо батлагдчих жишээтэй. А энэ хууль батлагдан гаргахад бол бичил жижиг дунд гэж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийг ангилж өгсөн. А өмнө нь бас иргэн бас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч, аж ахуйн нэгж бас жидүү эрхлэгч гэж байсан бол одоо сая батлагдсан хуулиар бол иргэн нь хасагдаад иргэн бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сантай холбоотой буюу хөдөлмөр эрхэлж байгаа гэдгээр хууриа хөдөлмөр эрхэлж байгаа. Аж ахуйн нэгж бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэж байгаа гэж зааг ялгааг бас салгаж өгсөн байгаа. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ дэмжих хуулийг дагалдаад гарсан засгийн газрын тусгай сангийн хуулинд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд жил болгон улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10%-ийг 2030 он хүртэл олгоно гэсэн энэ заалт хамгийн чухал заалт байсан байхгүй. Тэгээ тендерийн хууль, төрийн болон орон нутгийн хэмжээ хөрөнгөөр бараа үйлчилгээ авах тухай хууль. Энд хуулинд бол онцгой чухал өөрчлөлтүүдийг бол одоо оруулсан. Жижиг дунд үйлдвэрлэлийн зориултын бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компани аж ахуйн нэгжийг тендер шалруулалтанд одоо тусад нь багцдах, шууд гэрээ байгуулах энэ төр гэсэн ийм чухал хуулийн заалтуудыг оруулж өгсөн. За энэ бол тухайн үед бол байхгүй байсан тендер хуулиудад огт байхгүй байсан шинэ заалтуудыг оруулж өгсөнөр бол бид импортын бараас дотоодын үйлдвэрлэлийн барааг хангах тал дээр бол энэхээр хуулинд бол суулгаж өгснөөрөө бид их давуу тал болсон. Энэ бол маш амжилттай хууль болсон. Ерөнхийлөгч засгийн газар улсын хурлын түвшинд ч баялаг бүтээгчдийн дуу хоолой хүрдэг боллоо. Улсын хурлын дарга жил бүр улсын төсөв батлагдахын өмнө үйлдвэрлэгчдийн санаа бодлыг сонсох уулзалтыг зохион байгуулж ирснээс гадна улсын хурлд үйлдвэрлэлтийн байнгын хороог шинээр байгуулан ажиллаж байна. Монгол улсын ерөнхийлөгч баялаг бүтээгчид үйлдвэрлэгчдийн төлөөллийг хүлээн авч уулзаж засгийн газарч тэдний дуу хоолойг сонсдог болжээ. Гэхдээ биелүүлээгүй амлалт гараагүй үр дүнгууд хүлээгдсээр л байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд санхүүгийн болон санхүүгийн бус хоёрхан л арга байдаг. Санхүүгээр нь дэмжихгүй бол ерөөсөө тэр ямар ч дэмжлэг байхгүй. Санхүүгээр нь дэмжиж хоёр дахь дэмжлэг хэрэгждэг. Энэ хоёр дахь дэмжлэг бол бодлогын дэмжлэг тий. Одоо борлуулалтаа яаж хийх вэ? Брендээ яаж бий болгох вэ? Дээрээс нь хөний нөөц, ажлын байр, тэгээд технологийн дэвшил, ноу хау, инновац гэдэг одоо зөндөө асуудлууд байгаа. Энэ асуудлууд нь бүгд зогсдог. Яагаад гэвэл дэмжлэг байхгүй бол бусад асуудал нь бүгд байхгүй. Монгол улс 3 сая 300 мянган хүн амтай. Жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт эдгээрээс 800 мянган гаруй нь ажиллаж амьдарч байна. Тэд өнөөдрийг хүртэл үйлдвэрлэлээ босгох гэж зүтгэсэн бол одоо хөл дээрээ босож, бац зогсож цааш алхах цаг нь нэгэнт болжээ. Австралийн нэг судалгаа байд юм байна лээ. Жижиг дунд үйлдвэрлэлчид экспортын орлогын 60%, дотоодын нийт бүтээгдэхүүний 25%-ийг Австралийн жидүү эрхлэгч нар үйлдвэрлэдэг юм байл. Тэгтэл манайхан бол экспортын орлогын 2%, дотоодын нийт бүтээгдэхүүн 17%-ийг л үйлдвэрлэж байгаа байхгүй. Энэ тоог бол өсгөж болно л доо. Жил дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан сүүлийн 11 жилд бол нэг 800 гаруй тэрбум төгрөг Гаргачаад байгаа байхгүй энэ салбар руу. Гэхдээ энэ салбар руу ийм их мөнгө гаргаад энэ эргээд нөгөө яг эзэндээ очсон бол, жинхэнэ үйлдвэрлэгч нартай очсон бол энэ өөрөө 17.5%, экспортын 2.3% гэдэг чинь өөртөө тоон тийшээ өсөөд өсөөл явчихсан. Автоматар өсөө явчихсан тий. Тэгэхээр энэ санхүүжилтийн дэмжлэг нь яг эзэддээ очихгүй байгаа учраас энэ тоон үзүүлэлт өсөхгүй байна л гэдэг нь харагдаад байгаа байхгүй. Тэгээд тэн дотор нь маш том юм нь ерөөсөө авилгал, төрийн хүн суртал нөлөөлдөг. Судалгаар Монгол банкны судалгаагаас тийж харагдаж байгаа, манай судалгаагаас тийж харагдаж байгаа шүү. Санхүүгийн бус дэмжлэгүүд бас аягүй сайн товч тодорхой болгож өгмөр байна. 18 онд гэхэд нөгөө жижиг дунд үйлдвэрийг дэмжих, жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжийг гайлын нэмэгдсэн үрдгийн албан татвараас чөлөөлсөн ч гэдэг юм уу, тийм ээ. Одоо тэр нөгөө санхүүгийн репо санхүүжилт бас хийцэн байж гэдэг юм уу. Энэ дээрээс гаргаад бид нар ямар бодлого боловсруулах вэ гэхээр жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хаан гадаад орчноос нөлөөлөх энэ дэмжлэгүүдэд бид нар бас илүү уян хатан болгож өгөх. А нөгөө талаар төрийн бус байгууллагууд маань юу хийх хэрэгтэй гэхээр жижиг дунд үйлдвэрлэгч нарынхаа дотоод нөөц болцоог, дотоод орчин илүү одоо сайжруулах ийм шаардлага байна. Энийг одоо төрийн байгууллага, төрийн бус байгууллагууд нийлээд хамтраад хийждэг ийм жишг рүүгээ орох хэрэгтэй. Үүн дээр дэлхийд дахинд COVID-19 хэмээх шин сорилт тулгарлаа. Монголчуудыг ч энэ сорилт тойрсонгүй. Хүнд цаг үеийг бид өнөөдөр туулж байна. Гэхдээ тулгарх сорилт бүр хөгжлийг шин шатанд гаргадаг. COVID ч ялгаагүй. Монгол улсад ковид нүрэлчээд байгаа, ковидыг дотооддоо алчаад байгаа ийм үед бол хамгийн их нөлөөлж байгаа юм нь бизнест нөлөөлж штеп. Бичил жижиг бизнеснүүд хамгийн ихээр өртөж байна л доо. Энэ ковид ингэж Монгол төдийгүй дэлхийн нийтэд маш хүчтэй нөлөөлж байхад яагаад манайх жижиг үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд нэг ч төгрөг төсөөлөхгүй байгаа нь үнэхээр гайхалтай байгаа даа. 20 онч төсөөлөөгүй, 21 онч төсөөлөөгүй. За 20 он төсөөлөөгүй байлаа гэж бодоход 21 онд бид нар одоо ковидтай амьдарч байна шүү дээ. Тэгэхээр бид нар одоо ямар ямаараа одоо мөнгө төсөөлөхгүй байхад жижиг дунд үйлдвэр яаж хөгжинэ гэж одоо бодож байгаа юм. Тодорхой хэмжээний жижиг дундын зээлийг аваад тэгээд энэ төрөөс үйлдвэрлэлийн бодлогыг зангидаж авч явж чадчихсан бол бид өнөөдөр Монгол улсад ганцхан маскны үйлдвэртэй биш 4-5 үйлдвэртэй байх хэрэгтэй байна шүү дээ. Ковид гарахад маск олдохгүй юу болж илээ. COVID-19 хамгийн том сургамж бол үндсэн үйлдвэрлэлээ хөгжүүлэхгүй бол болохгүй нэ. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэйгээ эрх ашгийг хамгаалахгүй бол болохгүй нэ. Худалдааны эдийн засгаас үйлдвэрлэлийн эдийн засаг руу шилжихгүй бол болохгүй нэ гэдэг л асар том харагдаж байгаа. 11 сарын эхнээс ингээл 70 хоногийн бараг юу явчлаа шүү дээ. Хөл хорой ингээ явхад дотоодын үйлдвэрлэгчид гэдэг чи яасан үн цэнтэй юм бэ? Ямар их боломж байдгийм бэ гэдэг бол харагдсан. Хүн хэдийгээр үйлдвэрлэл эрхэлж баялаг бүтээж байгаач түүнийг бүтээх эцсийн зорилго нь эргээд хүнийхээ төлөө юм. Тиймээс Монголын жижиг дунд үйлдвэрлэлч хувьсан өөрчлөгдөж байгаа дэлхийн ертөнц, нийгэм, хүнийхээ хүсэл сахирагдан хөгжих шаардлага байна. Энэ бол шин технологи, хурдан шуурхай захим үйлчилгээ, хүн байгаль дээлтэй бүтээгдэхүүн. Асар хурдтай хувьсан өөрчлөгдөж байгаа нийгэмд хүний хэрэгцээ багасж байгаач хүний оюун ухаан, ухамсар, үн цэнтэй хിവэрл байна. Монголын жижиг дунд үйлдвэрлэгчид, баялаг бүтээгчдэж энэ зам руу орж явна. Үйлдвэрлэл хөгжчөөд түүний цаана маш их ажлын байр бий болдог. Улсад маш их хэмжээний татвар төлөгддөг. Тэгээд энэ их ач холбогдлыг харахаар бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийг л дэмжмээр байгаа юм л да. Дэлхий дээр ямар технологи хөгжиж гэнэ үү, ямар мэдээлэл байна уу, ямар үйлдвэрлэл хийж гэнэ үү, дэлхий хаашаа явж гэнэ үү гэдгийг мэдээллийг авахын тулд мэдээллийг авч ижил энийг бодлогоор хөгжүүлэхгүй бол болохгүй. Одоо нэг сайн тал нь жижиг дунд үйлдвэрлэлийн газар гэж байгуулсан. Одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийг төрөөс ямар ч байсан хариуцсан байгууллага, захиргааны байгууллага бий болсон. Энэ байгууллага маань л одоо айгүй зөв ажиллах хэрэгтэй. Toyota бол 5000 гаруй жижиг үйлдвэрлэгчийг ажилтай байлгадаг тийм том компани байгаад байгаа. Бүр жижиг эд ангаа тий салхины шилээ, цонхны шилээ тэгэл ингээд хаалганы бариулаа хүртэл ингээд олон жижиг үйлдвэрлэгчд өгсөн. Яагаад тэгээд байгаа тэд нар чадахгүй дээ биш шүү дээ. Яагаад гэвэл олон аж ахуйн нэгжийг үүсгэж маш олон хүмүүсийг ажилтай орлоготой байлгахын тулд тийм бодлого бариад байгаа. А манайд болохоор Одоо ерөөсөө бид нар ингээд бие даагаад үүсээд өөрсдөө өндийгөөд те тэр хатуу газрын өрсөн доороос нэг нахиад илбэлж байгаа юм шиг л нэг юм бүтээгдэхүүн үйлдвэрлээд хөл дээрээ дөнгөж тогтоод тэртэл эргээд нөгөө бойж тийм агаар ус тийм бүх юм дутагдаад байгаа байхгүй юу. А яагаад Япон улс энэ дэлхийн хөгжингүй улс орнууд үйлдвэрлэл ингэж өндөр гоё хөгжөөд байна вэ гэхээр төр засгаас нь маш зөв бодлого бариад байна. Одоо импортыг орлох бүтээгдэхүүн, экспортод гарах бүтээгдэхүүнийг төр нь өөрөө дэмжижвэл ядхнаа импортыг орлох бүтээгдэхүүнийг төрийн худалдан авалт шууд хийжвэл энэ үйлдвэрүүд аяанда дараа дараагийнхаа шатанд хөл дээрээ зогсох, дараагийн техник технологи сайжрах, улам инновацлог болох, тэгээ стартапуудыг төрүүлэх, кластерын систем хөгжүүлэх гэдэг ингээд хөрөнгөн шийдэгдээд явчвал аяанда тэгээ хөгжчих болов гэж бодож байна л да. 1960 онд Солонгос төрийн эргэлт хийхдээ Пак Чонхи ерөнхийлөгч гарч ирээд 61 онд Пак Чонхи ерөнхийлөгч ороод жил болгон экспортын орлогыг 40%-аар нэмэгдүүлэх гэсэн асар том зорилт тавиад эндээ хүрэх гэж зорьсон байхгүй. Тэгтэл тухайн 1961 онд 10 сая долларын экспортын борлуулалтын экспортын орлоготой байсан улс Пак Чонхи ерөнхийлөгч буухад 1970 онд 78 онд 100 тэрбум долларын орлого экспортлдог, бараа бүтээгдэхүүн экспортлдог ийм л улс болсон. Тэгэхээр энэ бол төр засгийн бодлого доктортой асар том зорилт тавих хэрэгтэй байхгүй юу? Жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийн хүүн 3% штэ. А Японд бол 1% байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар одоо энэ рүүгээ яаж орох вэ? Одоо энэ төр засгийн энэ гадагшаа гарсан мөнгнүүд, гадагшаа офшорт байгаа мөнгө, за жидүү сангаас асар их хэмжээний зээл авцсан мөнгнүүд нөгөө үйлдвэрлэлтэд зарцуулагдахгүй байгаа. Эдгээрийг эргээд татаад энэ үйлдвэрлэл эрхлэж байгаа болон стартап компаниудаа дэмжчихвэл өшөө биднэрт одоо Монгол дахиад импортыг орлох бүтээгдэхүүн гарахыг үгүйсэхгүй. Одоо сая энэ манай энэ судалгаа явуулж үзэхэд энэ судалгаан дээр ерөөсөө оролцогчдын бараг 98% нь эдийн засаг маш хүнд байна гэж. Тэгээ энэний нөгөө тал дээр бол энэ судалгаанд оролцсон одоо 2000 хүн бол ерөөсөө бүгдээрээ давхар зээлтэй. Давхар зээлтэй. Нэгэн бол ломбардаас зээлтэй, банкаас зээлтэй. Эсвэл банк усаас зээлтэй, хувь хүнээс зээлтэй. Тэгэхээр нэг хүн дор хаяж давхар зээлтэй, хоёр зээлтэй байгаад шүү дээ. Хоёр зээлтэй тий. Тэгэхээр зээлээс зээлийн хүнд, зээлээс зээлэнд баригдсан. За яг одоо засгийн газрын шийдвэрээр 7 сарын 1 хүртэд бүх зээлийн хөөгөн ухраацсан байгаа боловч тэр одоо 7 сарын 1-ээс хойш яг яахан тодорхойгүй шүү дээ. Одоо бөөн өр хүлээж шүү дээ. Зээлийн хүүг бууруулах хэрэгтэй. А хоёрдугаарт хөрөнгө оруулалтыг буюу хоёр дахь зах зээл буюу нөгөө хувьцааны зах зээлийг бас хөгжүүлэх хэрэгтэй байна. Монголд бол боломж бол өчнөөн бий. Хятад улс зөвхөн одоо их дээд сургууль төгссөн бакалаврын дипломыг барьцаалаад шууд зээл өгдөг. Америкт тэгэхээр бол одоо 23%-ийг нь жилийн дунд үйлдвэрлэгчээр авна гэсэн хуульчилсан байгаа шүү дээ. А Туркид бол яаж тодорхой ажилчдын нь тодорхой хувийг нь төрөөс дааж гин. Тэгэхээр эн чинь боломжтой бүхий л хэлбэрүүдээр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж байгаа биз дээ, тий. Тэгэхээр ийм туршлагууд маш их байд юм байлээ. Тийм болохоор манайхан энэ одоо гадны энэ сайхан туршлагуудыг аваад хэрэгжүүлээд явах бас боломж байгаад байгаа. Гэхдээ Монголын баялаг бүтээгчид урагшилж байна. Өнгөрсөн 5 жилд тэд өндийн боссон. Өөрсдийн оролцоог хяналтыг бодлогын түвшинд бий болгож, нийгэмд дуу хоолойгоо хүчтэй илэрхийлж, үн цэнээж бий болгож чаджээ. Харин одоо ирчээ авч улам урагшлан өсрөнгүй хөгжилд тэмүүлж байна. Дэлхийд гарч байгаа ийм гой гой сайхан жишээнүүд байна л да. Одоо төсөл сонгон шалгаруулах хорооны хуралд сууж хахад Маяра гэдэг ч юм уу тий, эсвэл мистер брэнд ч гэдэг юм уу. А одоо нөгөө Монголд адууны шүрмэс, хоньны шүрмэс, үхрийн шүрмсээр хийгээд нохооны хоол хийгээд Японд Солонгост экспорт нь гаргаж байгаа гэдэг юм уу. Одоо ийм гой гой жишээнүүд байна. Маш сайн түүхийд, хамгийн органик сайн түүхийдийг бэлтгэх, боловсруулах, үйлдвэрлэх тэр нөгөө нэг техник, технологи. А дээр нь энэ техник технологиг нэвтрүүлэхийн тулд сайн тэр нөгөө нэг органик түүхийд материалыг бэлтгэхийн тулд улсын нэгдсэн цогц бодлогоор ингээл дэмжиж төгчхөө. Тэгвэл хувийн хвшлийнхэн чи юмаа хийчнэ, чаднаа, боломж нь байна. Өөрснийхөө түүх, уламжлал, соёл, давуу талтайгаа холбоотойгоор дэлхийн орон зай, зах зээлд бид нар өөрснийхөө давуу талыг сурталчлах ийм сайхан боломж байгаад байна. Ер нь жижиг дунд үйлдвэрлэл ирээдүй бол харьцангуй төрөөс жоохон борлуулалтаа дэмжээ, бодлогоо дэмжиж өгчих юм бол манай монголчууд хийхгүй, бүтээхгүй чадахгүй юм байхгүй. Бүгд л ер нь хийн чадна. Гэдэгт би бол эргэлзэхгүй. Тэр бол одоо ирээдүй байгаа. Ямар ч байлаа гэсэн бид яхаараа Монгол хүн бол тэр хятад хүний, тэр солонгос хүний оюун ухаанаас ер нь дутаад ах юм баярсаа байхгүй гэж би бодож байна. Монголын мянган баялаг бүтээгчид нэгдсэн түүхэн он жилүүд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны 5 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. За, баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үүсгэн байгуулагдсан энэ 5 жилийн хугацаанд бол бас чамгүй их ажлыг амжуулсан. Энэ чамгүй их ажлыг амжуулахад маань манай удирдах зөвлөлийн гишүүд маань маш их одоо цаг зав гаргасан. Дээрээс нь манай аймаг орон нутгийн салбар хороонууд бол энэ үйл ажиллагааг маш идэвхтэй дэмжсэний хүчинд бид энэ 5 жилийн хугацаанд баялаг бүтээгч бид бол тодорхой хэмжээний амжилтанд хүрсэн шүү. Ер нь бол одоо баялаг бүтээгчдийг нийгэм хүлээн зөвшөөрдөг боллоо, дэмждэг боллоо. Мөн төр засаг дуу хоолойг сонсдог боллоо. Тэгээ өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэгч нар маань, баялаг бүтээгч нар маань бас өөрсдөө төр засгийн шийдвэрт оролцдог болсон. Яг энэ мэтээр цаашдаа бид үргэлж идэвхтэй ажилласаар байх болно. Та бүхэндээ баялаг бүтээгчдийг дэмжих холбооны 5 жилийн он баярын мэнд хүргье. Шинжарсан.